Тутун чимэг байна. Олдох байна. Намайг Золцай гэдэг. Бид нэр Мексик улсаас Монгол иркэ хөгжлийн төвийн жүжигчэд мэдчилж байна. За бид хэд 2017 он Лондон хотод Дамбо кинонд оролцож байгаа хугацаанд энэ гэрээнийхээ сандлыг хүлээж аваад тэгээд тэндээсээ шууд нааша ирсэн байгаа. Одоо энэ ч ирээд 3 жилийн амьдарсан байна. За тэгээд бидний ажилтг шоу ер нь бол 7 өнөختө 6 өдөр тоглогддог. Гэхдээ яг өвчин гарснаас хойш 3 сарын хугацаанд шоу маань хаагдаад одоо яг сарын өмнөөс нэгдээд одоохондоо их бага тоглолт маш бага тоглолттой байгаа. Тэгээд одоо бид гур ажил руугаа явах чинь тэгээд та бүхэндээ ажлынхаа хэсгээс баг зэрэг ингээд сонирхуулаад бас байгаа хотоо та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. За энэ дээр зогсож байна. За бид нэр бид гурав одоо энэ ажил руугаа явах усан онгоцныхаа бондон дээр ирсэн байна. Энэ бол яг ерөнхийдөө яг нэг гэсэндээ нэг онгоцны буудал шиг гэсэн үг яг том круиз шипнүүд ирээд энэ чээ яг нөгөө нэг галаар орж гарч байгаа юм шиг юу яадаг. Тэгээд энэ чээ бас нөгөө нэг энэ хот дотор явдаг усан онгоцны том том нөгөө нэг аяллуудын завиуд бас ирж зогсдог. Тэгээд бид нарын одоо усан онгоцны дээр ирсэн биднийг хүлээж байгаа. Одоо тэгээд хэдүүлээ. Одоо бид нар орохдоо ингээ бүгдөө масктай тэгээд оронгууд бидний бүгдөрийнх нь нэрийг бичиж аваад тэгээ халууны шалгаад тэгээд ийшээ нэвтэрч орохын тулд бид нар бүгдөө ийм ажилчдын ийм карттай байдаг байгаа. Тэгээд одоо ингээд хамаг цүнх ингээд би ийм хамаг маш шалгуулаад орондоо. Яг нөгөө нэг хилээр юу хааж байгаа юм шиг. За тэгээд бүгдээрээ хамтдаа орцгоё. За ер нь энд чинь ингээд манай хот яг нөгөө нэг аялал жуулчлалын хот болохоор энд чинь ингээд амар их аялал жуулч амар их байдаг. Одоо л нөгөө нэг юу байхгүй гаднаас нөгөө нэг хил хаазан болохоор жуулч байхгүй гэтлээ энд чинь ингээд хоосон баг ихэнх юмнууд нь хаалттай байгаа. Casa Mexicana гэний. Mi casa es tu casa. Миний гэр бол чиний гэр гэсэн. Одоо тинчээ ингээд амар том усан онгоц харагдаж байна. Энэ нөгөө нэг аяллалын усан онгоц. Одоохондоо нөгөө нэг cruise ship-нүүд ажилгүй болсон байгаа болохоор их усан онгоцнууд байхгүй. Тэрнээс ингээд 2-3 том онгоцнууд дандаа байждаг. За энчээ манай далаа дээр өвлийн 3 сар өвлийн чигтэй одоо юм. Энчээ арай жоохон нөгөө нэг хүүтэрдэг. 12 сар, 11 сар, 1 сар. Тэгээд тэмжээ. Нөө нэг Канадад илүү бүр амар хүүтэн болчдөг болохоор энэ халимнууд энд чинь ирж 3 сар амьдэрдэг манай энэ далаа дээр. Манай далаад 3 сар амьдэрдэг. Аха. Энэ халимны зург шүү дээ. За. За одоо бид гурав ингээд хүлээлгийн хэсэг рүү явж гин. За би одоо энэ чинь амар гоё байгальтай газар ирсэн байна. Энэ ч бүжигчин найзуудтайгаа амар гоё бүжгийн бичлэг хийх гээд карантин дуусны дараа би амар гоё энэ хоттой байдаг мундаг бүжигчтэй танилцаад найзууд болоод тэгээд намайг хамт бүжгэлхүү гээд тэгээд бидэд нийлээд ингээд амар гоё итгэвтэй тэгээд амар гоё хүсэл сонирхлоороо нийлээд гоё бүжгийн бичлэг хийлгээгээд тэгээд нэг сарын хугацаанд бэлдсэний эцэст одоо бид бичлэг хийх газар ирсэн байна. Тэгээд энэ ч бүр амар гоё байгальтай бүр бидээ амар гоё ингээл байж ин тэгээд одоо бичлэгтээ орохдоо бэлдчихин. Тэгээд та бүхэндээ бас бичлэгийнхаа хэсгээс баг зэрэг сонирхолтой гэж бодлоо. Бичлэгийнхаа дараагийнхаа хэсгийг хийх гэж байна. Энэ гүрийг бүр ингээ гатлаад ирсэн. Амар халуун байна. Гадаа Yay! Let's go! Vámonos! Thank you! Ese gritarito roto, yo sentí como un crujido.
sabía que se rompía. Está parpadeando la luz del descansillo. Una voz de la escalera. За өнөөдөр өмнөх битсэн бичлэгнүүдээс өөр өдөр байгаа. Яагаад тэгэхээр тэр өдөр энэ далайн шуурга ирээд хуракан гээд тэгээд эндээс ямар ч онгоц далаа руу гарч чадхааргүй болсон. Тэгээ манай шоу тэр өдөр цослогдсон байгаа. Тэгээ өнөөдөр дахиад тэр өдрөөс хоёр өдрийн дараах өдөр тэгээ хөдөлгөөн ажилдаа явахад шоу таасан байгаа. За одоо бүгдээ ийшээ цүнхээ ингээд хөдөлгөөлээ. Цүнхээ энэгээр оруулж шалгуулна. Тэгээд өөрсдөө за энэгээр гараа. Тэгээд бие шалгуулцгаая. За одоо бид нарыг одоо шоу болох газарлуу маань хөргөж өгөх усан онгоц маань одоо ирж байгаа. Эндээс бид нарыг ингэж авдаг байгаа. Тэгээд энэ болохлээрээ бусад улс орнуудаас одоо ирсэн том том круз шифнүүд энэ зогсоол дээр зогсдог. Бидээд одоо энэ манай ажил руу явдаг бид нарыг авч явдаг онгоц. Одоо энэ манай бүжигчэд, циркийн жүжигчэд, арийн албаных ингээ бүүнөрөө явж байна. Тэгээ би сая нөө нэг охтуудтайгаа бүжгийнхаа бичлэгийг хийж дуусгачаа. Тэгээ шууд ажил дээрээ ирсэн. Амар ядарч байна. Амар халуун гадаа. Тэгээ амар яарад ирсэн. Тэгээ яг цагтаа амжаад ирлээ. Энд дандаа нэг хори дэсгэж. Тэгээ энэ ч гадаа ер нь дандаа ийм амар халуун дандаад 28 мэмтэй 32 мөр байдаг уу те. 34 мөрөнг гараадтай дандаа амар халуун байдаг. За бид гурав одоо ингэж ажилдаа явж байна. Бид нэр яг ингэж ийм том завин дээрээ суугаад нэг 30-аас 40 минут ингэж завь хэр хурдан удаан явж байгаасаа шалтгаалаад явдаг. Тэгээд бүр тэнцээ харагдаж байгаа тэр уулын тэнцээ очино. Доор арал дээр аа бич дээр. Тэгээд очоод хотлай дээр бэлтгэлээ хийгээд нүүр амаа будаад яг тэгээ тоглолтондоо ороод шоу маань яг нэг цаг үргэлжилдэг байгаа. Тэгээ буцаж ирэхдээ бас яг энэ завин дээрээ суугаад ингээд буцаж гэдлугаа хайрдаг. Шоу үздэг хүмүүс нь бас яг саяны бидний ирсэн зогсоолоос нааша ийм онгоцоор нэг онгоцон дээр итүүн судаглаа 200 300 нуу. Тийм байна. 150 200 ч юм. Тийм. Зуулчд суугаад тэгээд энэ ч нэг энэ шоу нь онгоцон дээр бас жижигхэн шоу маавтай энэ нөгөө нэг яаж байгаа хүмүүс нь тийм тэгээд ингээд уухантайгаа зууштайгаа ингээд амар сонирхолтой явж ирдэг. Тийм тэгээд яг ирж байхдаа нөгөө нэг далаа жаргаад нар жаргаад амар гоё нөгөө нэг байгалийн үзэсгэлэн харанга хүмүүс гоё аялдаг байгаа. Одоо яг ажиллаж байгаа компани бол Мексик улстай анхдагч аялал жуулчлалын хамгийн том компаниага бас ингээд Мексикийнхаа бусад хотуудад том салбарууд байдаг. Тэгээд дотроо бас нөгөө нэг зөвхөн манай шоунаас гадна маш олон төрлийн юм аяллууд байдаг. Тэгээд бидний бас төрсөн өдрөөр ингээд үнгүй аялах ирэх өгдөг аль нэг аяллаа ингээд өөртөө сонгоод тэгээд бидэд ажил дээр ирчлээ. Сая онгоцоор 30-40 минут явсан. За тэгээ манай ажил нэг иймэрхүү. Ингээ алхаад хувц солих өрөө байрладаг өрөөндөө очин тайзныхаа ард. За тэгээ ажил дээрээ багахан хэмжээний аялал хийж үзүүлсгээ тав. Тэгээ чадхаараа гоё зүйлүүдийг харуулахыг хичээнэ. Жуулчт маань яг ингээ ирдэг. Гэхдээ яг нөгөө нэг жоохон харанхуу ингээ болонгууд манай энэ яг 3000 гаруй ингээ лаасцсан байдаг. Тэгээд үнэхээр романтик орчин ингээ бүрдсэн. Хүмүүс маш дуртай байдаг манай ажил дээр гэх юм. Манай шоугд одоо манай энэ ч ширэнгэн ойн дунд байдаг. Тэгээд өдрийн аялагчдад зориулсан юм бяцхан амтны үрэлэн дотор ирсэн байж. За одоо тэгээд
2-ын арт энэ сарамчлангууд байна. Hola, ¿cómo estás? Hola. Одоо ингээд манай ажлын юм илжгнүүд дээр ирсэн байна. Хөөе. За одоо бид нар энэ арлынхаа нэг хэсэг дээр ирсэн байна. Энэ болохоор маш олон юм дүүжин ортой. Тэгээ хүмүүс энчээ ирээд биеэ шараад амархан амраад сайхан ингээд байдаг байгаа. Хамгийн гоё хэсэг нь багхаа нэг мэдсэн Мексикийн талаар мэдсэн зүйл нь болохоор энчээ бөөр дээр үед яг Мексикийн яг уугуул иргэдэн байсан, яг нөгөө уугуул төрлөх хилээ мэддэг. Одоо болохоор энтхийн хүмүүс нь испанаар ярьдаг. Ягаад гэхээр нөгөө нэг дээр үед Испаний колон улс байсан байгаа Мексик. Тэгээ одоо испанаар ярьдаг. Ер нь бол них олон хүмүүс яг Мексикийн төрлөх хилийг мэддэг үү. Тэгээ колон улс байсан учраас энжээ хүмүүс них янз бүрийн өнгийн үстэй, дан хар биш зарим нь жоохон шаардуу бордуу тэгээд их олон төрлийн холимог царайтай хүмүүс байдаг. Тэгээд бид нарийн сонссноор Мексик улсад ер нь нэг монголчууд байдгүй мөлий. Бараг 10 хэдэн л хүмүүс монгол хүмүүс ер нь байдаг гэж сонссоо. Тэгээд одоо манай бид нарийн байгаа энэ хотод болохоор ямарч одоо монгол хүмүүс аа. За одоо ингээд шоу хийгээд үзвчээд театр руу орж байна. Mala que se llama Yo mala la que se llama Y amor la que se delango Con tu sé fundaré guiaré un vela con tu sé bo Con tu sé fundaré guiaré un vela con tu sé bo та ингээд өөртөө хаана ирсэн байгааг бид бүх та бид бүхэнд танилцуулаад өгөөч. За сайн байна уу? Би сайн байна. За за бид хэд одоо энэ юуныхаа хотынхаа төвд нь ирсэн байна. Энэ аваар аягүйх нь жуулч ер нь аягүй хүл хөдөлгөөнтэй гудамж байгаа. Тэгээд жуулчдын үзэх янз бүрийн сүвнэрийн газар, хоол, Мексикийн хоол тэгээд их төрөл бүрийн байна байна. За бүгдээрээ явж харцгаа юу яадаг юм. Та биднэрд ингээд тайлбарлаад өгөө явж болох уу? Одоо жишээлбэл тинчээ одоо бид дөрвийн зураг энэ бид дөрв байна. За бидэд одоо цааш нь алхаж байна. Тэгээд алхаж исэн чинь одоо тэнд ингээд харагдаж байгаа цэргийн хүмүүс байгаа. Тэгээд тэд нар болохоор Энэ гудамж юу нугаса айгүй жуулчд байдаг учраас нөгөө нэг одоо гудамжны сефтиг хангаад аюулгүй байдлыг хангаад ингэ байж байгаа. Энэ тайван сефти аялал жуулчлалын хот байна. Аа тэгээ бас манайх им олд таун стилийн хот аа тэрүүгээрээ ер нь гарч ирсэн дээ. Гарч ирсэн. Чи дээ ихэнхдээ Канада, Америкас их жуулчд ирдэг. Зарим нь бүр энэ өвлийн 3 сар маар энэ чинь амьдраад байждаг байгаа. Айгүй гоё тайван. Одоо ингээд энэ барааны үйлрэл
болцсон байгаа. Юу нэртэй их бороотой. Хамт ингээ амар гоё нар жарахыг харуулах гэхээр дааж бороо орчод их орой болгоо. Бид нэр одоо Мексикийн гараар хийдэг сүмнэрийн газар ирсэн байна. Одоо бүгд нэр орж үзцгээе. Ийшээ маска зүүж орсож байгаа. Одоо энэ байгаа бүх юмнууд нь нэг бүрчлэн гараар ингэж шигтгэж наад. Одоо ойр дуулаад хараад харах юм бол ингээд бүр ингээд нэг бүрчлэн юм одоо шүрээр гэх юм уу? Тэ энэ ч ер нь хурж болохгүй бүгд нь. Мексик ер нь ингээд нөгөө нэг бүх юмнууд нь амар өнгөлөг байдгаараа юу те онцлог гэх юм уу? Бүх л юм нь ингээд дандаа амар юм амар олон өнгийн юу байдаг. Тэгээ дээр үед нөгөө нэг ийм амтд байдаг гэсэн юм амар олон өнгийн. Гэтэ одоо яг нөгөө нэг устдаад байхгүй болсон гэсэн. Тэгээ тэрний амар олон өнгийн. Тэгээ тэрүүгээрээ одоо тэрийг илэрхийлсэн гэх юм уу? А нэрээ энэ ч нөгөө нэг 11 сард юу үхэхстийн өдөр гэж болдог байхгүй юу? Тэгээ тэрүүгээр ингээд ийм арга аснууд амар маш том том юм арга аснууд яг энэ хотынхоо төвд хийгээд ингээд тавьсан байдаг. Энд ч бол ингээд жижигчлсэн байдлаар ингээд хийгээд тавьсан байна. Коко. Коко гэдэг яг тэрийг үзэх юм бол яг л Мексикийн тэр үхэстийн өдрийн талаар гардаг. Тэгээ тэр нь болохоор нөө нэг яг тэр өдрөө нас орсон хүмүүстэй ингээд зориулаад бүр ингээд ширээ мэрээ засаад тэгээд ингээд нэг юм улбар шар өнгийн цэцэг байдیں۔ Тэгээд тэр цэцэг ингээд тавьчингууд нөө нэг нас орсон хүмүүсийн сүнс нь тэр цэцгээр дамжиж нөө буцаж нааша энэ их дэлгүүр дэлхий рүү орж ирээд тэгээд одоо тэр хүмүүст зориулаад тавьсан өөртөөх нь дуртай хоол моолын ингээд бэлдээ тавьсан. Тэгээд тэр хоолоо ингээд идчээд ингээд буцаад явдаг нэг тиймэрхүү маягийн юм. Тэр нь бүр маш хамгийн том баяр нь, хамгийн том баяр нь. За энэ манай хотын нэр байна. Энд чинь ингээд үед айгүй их жуулчд ирээд энэ яваар бүр хүл хөдлөлгүй амар ихсээд бүр хүмүүс зурга ахуулж нэг нэгээрээ зурга ахуулж чаддгүй. Одоо болохоор өвчин гарсаас болоод энэ наагур нь ингээд хаалтсан байна. Тэгээд орч чадахгүй байна. Энэ хот бол ер нь нөө ижил хүстэнгүүдийн хот гэж баг хэлж болно. Амар их ижил хүстэнгүүд одоо энд чинь ирэхийг өрөөдөж баг хүсэж энд ирдэг байгаа. Мексик улсад одоо ижил хүстэн хүмүүс гэрлээд тэгээд гэрчлэгээ авдаг болсон байгаа. Өмнө нь бол тэр бол ингээ батлагдаагүй байсан гэж чинь. Тэгээд бид гороо одоо хоол идэх гээд нэг газар орж ирсэн байна. Тэгсэн чинь энд чинь одоо мариачи гээд үндэснийх нь хөгжимчд ингээ дуучит орж ирсэн тоглож байна. За бид гурав одоо энд чи үзэсгэлэн худалдаан дээр ирчихсэн байна. За бид бүхэнд ягаад энд чи ийм үзэсгэлэн худалдаа гарсан байгааг тайлбарлаад өгөөч. Энд чи нөгөө коронавирус болоод ажилгүй болсон хүмүүс зориулаад ийм ингээд худалдаа гарсан байгаа. За баярлаа. Одоо бүгд ийш явцгаая. Гой мэ. Одоо энэ ч бас нэг тоглолт маягийн болно гэсэн. Мексикийн үндэсний хоол байна. Алигийн
манай ажлаг үгээр өндөрлөх чинь. Тэгээд бид гурийн Мексикт амьдрал нэг юм хөө. Тэгээд та бүхэн сонирхолтой байсан байх гэж найдаж байна. За тэгээд volume class-ийн ханда бид гурав урилга авсан маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд та бүхнийхээ ажил юм Мексик class байлаа. Баярлалаа, баяр таа. Монголчууд.